Би их болсон газар дэлхий дээрээ бат зогсож миний амьдрал тэнцвэртэй агаад амьдралын ноён нуруу маань тэгш сайн сайхан амьдарч байна. Амьдралаа авч явах хүч, сэтгэлийн тэнхээ, итгэл маань улам улам нэмэгдэж байна. Талархаж байна. Миний хөлийн сарвуу, хорооны үенүүд, өсгий, шагаа, шилэв, өвдөг, дунд чөмөг, сүүж, олон уулзах яс, нуруу, сэр, хүзүү, булчин судас, шүрмэс, төв мэдрэлийн систем маань анагаагдаж улам эрүүл болж байгаад талархаж байна. Гарын сарвуунууд, хурууны үенүүд, буглаг, бугуй, тохой, харт, даалмар анагаагдаж улам эрүүл болж байна. Энэ бүхэнд би чин сэтгэлээсээ талархаж байна. Үржихүйн хурд түшиж тулах сайн сайхан хань ичилтэйгээ аз жаргалтай, хайр инрэлтэй, амар амгалан, төвшин сайхан амьдарч, инрэлт сайхан үр хүүхдүүдтэйгээ эрүүл энх, эрдэм чадалтай тэг сайхан амьдарч байна. Үр ханийн сайн хувь заяандаа талархаж байна. Өдрөө умаа өнгөрч, түрүү булчирхай, төмсөг, бэлэг эргэтэн, давсаг, бөөрийн дээд булчирхай, бөөр, шулуун гэдэс анагаагдаж улам эрүүл болгох залуу эдисээр сэргээгдэн залуужиж байна. Сэтгэл санаа минь тогтвортой, амгалан сайхан, аз жаргалтай, гал голомт минь аз жаргалтай, төвшин сайхан, дүүрэн баяртай байна. Наран сүлжээ хурд орлогын олон олон их үүсвэрээс мөнгөний хүч над руу үргэлжлэн урсан орж ирлээ. Миний эд хөрөнгө, орлого мөнгө бялхан дүүрэн байна. Би эд баялагтай, хайр инрэлтэй, элбэг хангалуун амьдарч байгаадаа талархаж байна. Миний элэв цус, ходоод, нойр булчирхай, дэлүү, 12 нуглаа гэдэс, нарийн бүдүүн гэдэс анагаагдаж, эрүүл залуу шин эдээсээр нүхэн сэргээгдэж, улам эрүүл болж байгаад талархаж байна. Орчлон ертөнцөөс надад өгч буй хайр инрэл, эд баялаг, боломж бололцоо бүхэн чин сэтгэлээсээ талархаж байна. Миний эд баялаг, энэрэнгүй сэтгэл үргэлж хамт байна. Баярлалаа. Зүрхэн хурд би өөрийн өвөг дээдэс, эцэг эх, ах дүүс, үр хүүхдүүд, анд найзууд, хүн төрлөختнийг ачлал, хайр хүндэтгэлийг бишрэн хүндэтгэн, Бурхны бүтээсэн гэрэл байдлаар нь хүлээн авч байна. Намайг уучлж өршөөсөнд баярлалаа. Би бүхнийг уучлж, хайрын гэрлээр дүүрэн байна. Миний төлөө хийсэн бүхэнд тань чин сэтгэлээсээ талархаж байна. Сайхан хань, сайхан хайрандаа талархаж байна. Их дэлхий, их болсон хамаг амьтан бүхнийг хайрлаж байна. Мөн хайрлуулж байна. Миний зүрх сэрээ булчирхай, уушиг, цагаан мөгөөрс бүгд анагаагдаж би улам эрүүл болж байгаадаа чин сэтгэлээсээ талархаж байна. Хоолой хүрт. Миний хямар суйл сэргийг ажил үйлс хийгээд хийж бүтээхээр зорьсон бүхэн маань санснаар бүтлээ. Амжилт, алдар хүндтэй байгаадаа талархаж байна. Өөртөө итгэх итгэл минь өдрөөс өдөрт батжиж байна. Үг минь хэрэгтэй үедээ зөв цэгцтэй хэлэгдэж байна. Итгэл ойлголцлоор дүүрэн байна. Эерэг сайхан үс, ерөөлөөр бэлхам дүүрэн байна. Миний бамбай булчирхай, улаан хоолой, цагаан мөгөөрсөн хоолой, дууны хөвч маань, дархлааны систем, бодисын солилцоо анагаагдаж улам эрүүл болж байгаадаа талархаж байна. Мэлмий хүрт. Миний оюун санаа сэргээг ухамсар сэрхүү сайтай байгаадаа талархаж байна. Шинээр эерэг эдисүүд бий болж байгаад талархаж байна. Миний алсын хараа, зүүн совин, сэтгэхүйн цар хүрээ улам улам тэлж, сурч мэдэх, хөгжиж дэвших, бүтээж тойрвох, шинээр сэтгэн бүтээх, оюун ухааны хүч маань улам нэмэгдэж, бүтээж тойрож байна. Амьдралаа эергээр төлөвлөж байна. Сайн сайхан бүхнийг, боломж бололцоо бүхнийг бүтээж тойрвож байгаадаа талархаж байна. Уурах тархи, нүд, чих, нүүр, ам хамар анагаагдаж улам бүр эрүүлчин залуужиж байгаадаа чин сэтгэлээсээ талархаж байна. Тэтэм хүрт. Эцэг болсон мөнх тэнгэр сансар огторгуйн гайхамшигыг бүтээгч, эрчим хүч миний зулайгаар нэвтэрч, их болсон дэлхийн шинэ дурсгал хөлийн улаар дээш урсан орж байна. Газар дэлхий дээрх амьдрал минь бат бэх байр суурьтай тэнцвэртэй агаад амьдралын маань ноён нуруу тэгш эцэг их ахан дүүс хань ижил үр хүүхдүүд маань бүгд эрүүл их эцэг их элэг бүтэн эвэй энэрэл хайр аз жаргалаар бялгасан амар амгалан амьдралыг зохицлоож байна. Эрхэд тэнгэрийн бурхаддаа талархаж байна. Зулаагаар минь сансрын их гэрлийн туяа нэвтрэн орж байна. Миний бүх эдэс эрхтэн системүүд анагаагдаж эрүүлжсэн талархаж байна.